Би Хотойн хотоор аялж байна. Одоо Адлес торгоны үйлдвэртэй танилцъя. Уламжлалт гар урлалыг хамгаалан үлдээсэн энэ үйлдвэрт оръё. За, хамтдаа орцгооё. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу, хадагтай? Вау, ямар гоё юм бэ? Төрөл бүрийн торго өнгө алаглаад Шинжаан нутгийн байгалийн өнгө үзэмжийн төлөөлөл болсон тул Шинжаанчууд маш сонирхолтой, маш гайхамшигтай байдаг. За, тэгээд жимс, амьд цэцэг, элсэн далай, ургах наран гээд гоё л байна. Хадагтай, та үйлдвэрээ танилцуулж болох уу? Манай үйлдвэрт гар урлалын бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Намайг дагаад яваарай. За, тэгье, явцгаая. Энд юу хийдэг вэ? Энд атлас торго хийдэг. Эхний дамжлаг нь энэ. Оо, за. Хятад улсад орчин үеийн үйлдвэр маш олон байдаг. Гэвч уламжлалт гар урлалаа орхигдуулахгүй гэдгийг нэн илүү хичээж байна. Эли, чи юу хийж байгаа юм бэ? Би зургийн дизайн хийж байна. Энэ бол дизайны схем. Миний зурсан зураг байгаа. Шаардлагатай гэж үзсэн хэсгээ боож баглаад дахин өнгө оруулдаг юм аа. Та нар анхныхаа өнгийг суулгачихсан байна тий? Торгоны зам дээр их олон нэртэй нэхмэлчид байдаг. Нэхмэлийн багаж хэрэгсэл ч уламжлагдан үлджээ. Энд эрэгтэй эмэгтэй нэхмэлчид бүгд байгаа. Сайн байна уу та? Сайн уу? Би 1957 оноос нэхмэлчин болсон. 14 настайгаас шүү. Одоо 63 жил ажиллаж байгаа. Il a peur. Хотойнд тавтай саатаар танд бэлэглэе. Хөөрхөн байна уу? Баяртай. Танд маш их баярлалаа. Баяртай.